Амархан сайн байна уу та? Миндээ амар сайн уу? Сар шиндээ сайхан шинэлж байна. Сайхан шинэллээ. За, дааг талантай, бэрүү булчинтай, төлөг сүултэй, торон бөхтэй, өнтөө сайхан үйлжиж, тавтай сайхан хаварчж байна уу? Сайхан. Буурал жил морилж, буянтай жил ирж, баясгалантай шинэлсний бэлгийг альтгая өвөө. За, энэ жил ч их сайхан жил гарч байна да. Миний хүү сайн явж ирв үү? Сайн явж ирлээ. Өвөө, монголчууд яагаад нартай зэрэгцэн эртлэн залгадаг юм болов? За, эрт залах учир нь ийм ёстой байдаг юм аа. А өглөө хүмүүс эртлэн бус залгаад өглөө нарандаа эрэх жилийнхаа ажил үсийг даатган нарандаа залбирдаг учиртай. Монголчууд Чингис хааны үеэс эртлэн бос залгах ёстой болсон учиртай юм лээ. Ойлголоо. Сайн байцгаана хүүхдүүд ээ. Өнөөдрийнхөө хичээлд итгэвтэй оролцоорой. Багш нь танараас нэг асуулт асууя. Утахгүй ямар баяр болох гэж байгаа хүүхдүүд ээ? Зүйтэй. Цагаан сарын баяр. Цагаан сарын баяраар хүмүүс хоорондоо гар зөрүүлэн залгадаг. Өнөөдрийнхөө хичээлээр бүгдээрээ хэрхэн яаж залгадаг тухай мэдэж авцгаая. Түрүү охин өвөөдөө залгахдаа юу гэж хэлсэн бэ хүүхдэд? Та нар анхааралтай сонссон уу? Өвөө нь бас охиндоо юу гэж хэлж байсан? Энэ тухай та нар мэдэх үү? Тэгвэл өнөөдөр бүгдээрээ гэртээ байгаа хүмүүстэйгээ хамт гэр бүл олж тоглоё. Багшаа, хоёлаа ахтус олж тоглоё. Та миний ах шүү. За тэгье. Ахтай явж залгаарай. За, Ахмад настай хүнтэй залгахдаа хоёр гарынхаа алгыг дээш нь харуулаад тохоогийн түвш залгана. Ингэж үү? Яг зөв. Харин Ахмад настай хүн нь гарынхаа алгыг доош нь харуулж гар дээр нь тавьж залгадаг ёстой. За, ойлголоо. Хүүхдүүдээ та нар дагаад хийгээрэй. Амар байна уу? Амархан сайн байна аа. Та сайхан шинэлж байна уу? Сайхан, сайхан шинэлж байна уу? Дааг далантай, бэрүү булчинтай, төлөг сүултэй, торон бүхтэй, үнтэй сайхан үйлжиж, тавтай сайхан хаварчж байна уу? Миндээ. Хүй, багшаа, та ямар гоё үг хэлчихвэ. Дахиад нэг хэлээд өгөөч. Манай хүүхдүүд ч гэсэн хамт сурах байхаа. За, ахын чам тэгвэл цаагаад өгье. Дагаад хэлээрэй. За. Хүүхдүүдээ, та нар ч бас дагаад хэлээрэй. Дааг далантай. Дааг далантай. Бэрүү булчинтай. Бэрүү булчинтай. Төлөг сүултэй. Төлөг сүултэй. Торон бүхтэй. Торон бүхтэй. Үнтэй сайхан өвлжиж. Үнтэй сайхан өвлжиж. Тавтай сайхан хаваржиж байна уу? Тавтай сайхан хаваржиж байна уу? Хүүхдүүдээ, дааж хэлсэн үү? За, одоо хоёулаа найз олж тоглох уу? Тэгээ. Тэгвэл найзууд олж тоглохдоо дахиад сая сурсан мэдлэгээнийг үгээ хэлнэ шүү. Найзууд залгахдоо баруун гараа залгаж байгаа хүнийхээ зүүн гарны дээгүүр харин зүүн гараа баруун гарных нь доогуур оруулж зөрүүлж барин залгадаг шүү. За хүүхдүүдээ дагаад хийгээрэй. Амархан сайн байна уу? Мэндээ амар сайн байна уу? Сар шиндээ сайхан шинэлгүү. Сайхан, сар шиндээ сайхан шилж байна уу? Багшаа, би түрүүн сурсан үгээ танд хэлээд өгье. Хүүхдүүдээ дагаад хэлээрэй. Дааг далантай. Бэрүү булчинтай, төлөг сүултэй, торон бүхтэй, үнтэй сайхан үйлжиж, тавтай сайхан хаваржиж байна уу? За, сайн байна. Одоо харин аав ээж болж тоглоё тийх үү? Тэгэл да. Харин аав ээж хоёр яаж залгадаг юм бол? Аав ээж болгодог юм болоо хүүхдүүд ээ. Тэгвэл одоо бүгдээрээ мэдэж авцгаая. Багш нь нэг шүлэг уншиж өгье. Та нар шүлгийг анхааралтай сонсоорой. Үүнээс бид аав ээжүүд яаж залгадгийг мэдэж авна шүү. Цагаан сарын шиний нэгний өглөө цайгаан чамж гоёлоо өмсөөд тооноор нар тусгын үед томчууд хүүхдүүд өвөөгийнд цуглан гэр дүүрэн хүмүүс хоорондоо гар зөрүүлэн бүгдээрээ залгав. Ачаад байсан чинь аав ээжтэй залгсангүй. Ах бэргэн эгчтэй залгсангүй. Эхнэр нөхөр хоёр хоорондоо залгадаггүй ардын ёс байдгийг мэдэж авлаа. Айл гэр болж тоглохдоо
альмаатайгаа би золгохгүй. Шүлгээ анхааралтай сонссон хүүхдүүдээ. Аав ээж хоёр яадаг гэж шүлгтэр гарч ийн. Аав ээжтэй золгосон хүүхдүүдээ. Зүйтэй. Аав ээж хоёр хоорондоо золгодоггүй. Эхнэр нөхөр хоёр хоорондоо золгодоггүй. Ардын ус байдаг байх нь шүү дээ хүүхдүүдээ. За хүүхдүүдээ. Цагаан сарын баяраар хүмүүстэй золгохдоо өнөөдрийнхөө сурсан мэдлэгний үгийг хэлж залгаарай. Эцэг эхчүүд та бүхэн хүүхдтэйгээ харилцан ярихдаа аль болох бүтэн өгүүлбэрээр хариулт авахыг хичээгээрэй. Ингэснээр таны хүүхэд бүтэн өгүүлбэрээр ярьдаг болно, үгийн баялаг нь нэмэгдэн, өөрийгөө илэрхийлэх чадвар нь сайжирахад ач тустай юм шүү. Дээлийн милаалга. Урд хорма дээр чин унаг дааг гişхэг. Хойд хорма дээр чин хонь хураг харайг. Дотоод хорма дээр чин тос өөх наалд. Энгэр захыг нь эрдэн номоор милай. Эдэн хэврэг, эзнэн мөнх. Энэ жилдээ даалим, ирэх жил чисчүү тарг өмсдгвэ. Дээлийг минь милаасанд баярлаа. Хүүхдүүдээ дээл хувцаа дээдлэн хөндлөе.